Тийм үнжилэх тэмэг шороо нохой жилд улсын хурлын гишүүн Бямцогт. Үйлчлэлтийн асуудлаар асуулга тавьж, улсын нөөцийн цэг салбараас малчтад үнгүй болон хямдралтай үнээр өвс тэжээл олгууллаа. Ажлын тайлан бүхий цаг тооны бичгээ төргийнхаа бүх айл өрхөд түгэж, 9 адст нь тодруулав. Ховд дотын агарын бүхэрлийг бууруулахын сэдвэр хилцүүлэг зохион байгуулж, амаараа ярих биш, амлаж аваад хамтдаа шийдхийг чухалчилж байна. Айдис төгшөргүй амгалан ховдын төлөө ховд хотод камерын удирдлагын төв байгуулж 30 камер сүйрлүүллээ. Доктортой хөгжлийн зорилт 2030 хөгжлийн болгон хэрэгжилтийн талаар ерөнхий сайдад асуулга тавив. Ховд нутгаас төрсөн улсын авраг малчид тэргүүний тарайланчдаа хүндэтгэл үзүүллээ. Эмэгтэйчүүдийн баяраар бие ээжтэйгээ гэрэл зургийн уралдаан зарлаж буянтай ээжүүдтэй хүндэтгэл үзүүлв. Науризийн баяраар уламжил ёсоор домрын тэмцээнийг дэмжиж казах өрчүүдэд дэмжлээ. Улаанбаатар хотын суралцж буй ховд нутгийнхаа оюутан залуустай уулзаж хичээл сурлаг амьдрал ахуйхан талаар сонсөлцөв. Өөртөө ажлын байр бий болгож амьдрал авч яваа 200 мянган малчнаа дэмжих, мал аж ахуй хөгжүүлэх талаар засгийн газарт асуулга тавилаа. Гэмт хэрэг зөрчлөөс үрчсэн сэргийлэх тухай хуулийн төсөл боловсруулж өргөн барив. Ховд аймгийнхаа ерөнхий боловсролын сургуулийн ах шангийн сурагчдын дунд их сорилго, багийн олон төрөлт олимпиадыг 2 дахь жилдээ зохион байгууллаа. Монгол улсын хурлын үйл ажиллагаа гишүүний ёс зүй хариуцлага сэдэвт хилцүүлэг зохион байгуулв. Хүнд даацсан машин тэгнгэр даац сэтрүүлэн зам сүтгэж байгаа зүй үйлдлийг таслан зогсоох талаар албаны хүмүүс шаарлаг тавив. 1992 оны төгсөгчдийн Алтай Барсынхан Ховд аймгийн хүүхдийн паркийн ногоон байгууламжийг нэмэгдүүлэхээр 2500 ширхэг мод суулглаа. Эмч багш нарын цалин өсөхийг нэмэгдлээр ерөнхий сайдад тавьсан асуулгын үр дүнд эмч багш соёлын ажилтнуудын цалин 10-30% нэмэгдэв. Улаанбаатар хотод ажиллаж амьдарч буй ховчуудын спортын 9-р их наадам амжилттай зохиогдов. Алтай Барсын найзуудтайгаа хамтарч ерөнхий боловсролын сургуулийн дотор байранд амьдардаг дүү нартаа 10 мянган шахам ном, 13 номын тээвэр бэлэглэх аян зохион байгуулав. Үсэлд гаргасан хүүхдүүд хүүхдийн мөнгө олгох улсын хурлын тогтоолын төсөл боловсруулж хилцүүлв. Засгийн газраас Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц барих төслийг бүгд найрамд хэдардуулсан зээлийн хөрөнгөөр барьж байгуулахар шийдвэрлэв. Улсын хурлын дараагасан Дэмбэрэл нарын анхлан санаачилж уламжлуулган зохион байгуулж ирсэн Загчин Дуухуурын наадмыг Ховд аймгийнхаа Алтай, Үйинч, Мөст, Зэрэг, Манхан сумдынхаа иргэдийн дунд зохион байгуулв. Хавдар судлын эмч нарын баг Ховд аймагт ажиллаж үзлийг шинжилгээ хийхэд дэмжлэг үзүүлж хамтран ажиллалаа. Гишүүний ажлын албанаас Манхан, Мөст, Алтай, Үйинч, Буянт сумдын цуслангаар цуслангийн нэг өдөр өдрлөг зохион байгуулж иргэдэд урлаг соёл, эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлв. Манхан сумын спортын ордон нээлтээ хийлээ. Улсын төсвийн гол төр Ховд аймгийн 17 сумын 91 багийн засаг даргаыг унаажуулах асуудал 2018 онд бүрэн шийдэгдэв. Засаг даргаас засгийн газар хүртэл 1400 орчим тусгай зөвшөөрөл олгож өг цэгцэлж, зөвшөөрснөөс бусад нь хориотой биш, харин зөвшөөрөлтөөс бусад нь чөлөөтэй байх зөвшөөрлийн тухай хуулийн төсөл боловсруулав. Ховдын агарын бохирдлыг бууруулахад байгаль орчин ажиж үйлчлэлийн яамнаас 200 сая төгрөг шийдвүүллээ. Төрсөн өдрөөрөө Ховд аймгийнхаа амарч газар шин төрсөн 27 хүүхдэд гарын бэлгээ гардуулж ээжүүдэд баяр хүргэв. Ховдын утаг бууруулах хилцүүлэг ажлын төлөвлөгөөний үр дүнд нам даралтын 4900-аас 17-г нь татан буулгаж төвлөрсөн дулаан болон цахилгаанд холбуулв. Мөн агаар өвчнөө бүгдлийг бууруулах дэд хөтөлбөр батлах, шөнийн цахилгааны хөнгөлөлт асуудлаар албаны хүмүүст үүрэг чиглэл өгв. Бичих тахилт Наран Баатар хайрхан багийнхаа иргэдтэй хамтарч нутгийн намар, урлаг соёл, спортын өдрлөг цэнгүүн зохион байгуулв. Шинэ Ховдын залуусчлалд Ховд аймгийн 16 сум, 12 багийн 300 гаруй залуус хамрагдлаа. Олон улсын найрамдал төвд Ховд аймгийн нутгийн зөвлөл, Зэрэг сумын нутгийн зөвлөл, Ховдын түүчээ төрийн бус байгууллагаас залуучууд бид Ховдын хөгжлийн түүчээ өрөөтэй оюутан залуусын уулзалт өдрлөг зохион байгуулв. Зэргийн аль багшийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулж, үндэсний аюулгүй байдлыг хамгаалах чиглэлтэй бүх байгууллагын аль багшийн тэтгэврийн хэмжээ нь 30-70 мянган төгрөгөөр буурхаар болоод байсан хуулийн хэллийг засав. Миний Ховд язгуур урлагийн анх дуурыг наадмын нийслэлд амжилттай зохион байгуулв. Ховд баруун мөсийн төв захын 500 гаруй бизнес эрхлэгчтэй 13 төрлийн нарийн мэргэжлийн эмчнэрийн үн төлбөргүй үйлчлэг онцлогоонд хамруулв. Ховд аймгийн тээвэрчтэй холбооны тэргүүний өвөр хөшөөтийн уурхайн нүүрс тээврийн хөлсийг нэмэгдүүлэх талаар тээвэрчдтэйгээ хамтран ажиллаж байна. Шинэ Ховд хөрөнгө оруулалт хөгжлийн чуулган зохион байгуулв. Ховд аймгийн волейболын холбооны тэргүүн боллоо. Тойргийнхоо сум баг байгуулгын аж ахуйн нэгжийн шинжилгээний баярт оролцож шилдэгүүдэд шагнал гардуулв. Ховдоо сонгогдсон гишүүдийн хамт улсын төсөвт нийт 122.8 тэрбум төгрөгийн төсөв дэвтэртэй 2019 онд санхүүжигт үнэн 66.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт өгөх 62 бүтээн байгуулалтын ажил тусгав. Сонгуулийн хуулийн ажлын хэсгийг ахлан ажиллаж байна. Улс төрийн намын тухай хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийг ахаллаа.
Ховд аймгийн үдирдэг ажилтны зөвлөгөнд оролцож төрийн албан хаагчдад хандан эрхэлсэн ажилда эзний ёсоор хандахыг сануулв. Сар шинийн босгон дээр Ховд аймгаас төрсэн улсын авраг малчид тэргүүний тарайланчдаа шагналыг нь гардуулв. Тойргийнхоо бүх сум багт ажиллаж, иргэддээ өнгөрсөн хугацаанд хийж эргэжүүлсэн ажлаа танилцуулж санал хүсэлтийг нь сонслоо. Агарын бохирчин эсрэг улсын хурлын гишүүдийн лобби бүлэг байгуулв. Урбуулаг чимээг шаргачин гахаа жилдээ айл хотлоор амар амгалан байж, улс гэрээр өөдлөн дэгжихийн үлцээтэй өрөөлийг өргөн дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлээрэ. Улсын хурлын гишүүн сандгийн бямцогт.